За, сайн байцгаана уу. За, одоо би нэг айлд ирсэн байна. Тэгээд энэ айлын бүсгүй маань одоо миний зарыг хараад тэгээ би одоо ингэж бодож байна. Дөө. Одоо чамд одоо ингээ хувиараа бас ингээ те хөдөлмөрлөж байгаа юм чинь би пүүс компаниуд бол 500 500 гэдэг байгаа шүү дээ. Би тэгээ чамаас 500 авахгүй гэж бодож байна. Тий. Тэгээ нөхрийнхөө цалин буухлаар ингээд 500 мянгаар ингээд надаар реклам хийлгэе гэсэн байна. Тэгээ энэ бас ингээд амьдрах гээд явж байгаа ийм хүмүүс бас би нэг ирээл бараг өөрийнхөө нөгөө цалингийнхаа сарын цалингийнхаа 3-ны 1-ийг ингээд аваад нэг бичлэг хийгээд өгнөхөөс бас санаа зовж байна. Нэгдүгüрт. Хоёрдугаар би чамаас 500 авахгүй. Тэгэхдээ хоосон байхгүй. Тий. Тэгээд яг одоо бас нэг ядарсан хүмүүс 5 10 цаас нь очино угаасаа. Тий. Ах нь бол нэг авсан мөнгөнийхөө 50% ч юм уу тийм ээ. Яс ядарсан хүмүүс зарцуулъя гэж ярьсан шүү дээ. За, тэгээд энэ бүсгүй маань одоо энэ Гранд Плазагийн урд байдаг юм байна. Тэгээд энэ төмөр замынхан, бог дарынхан, тэгээд одоо энэ дөрвөн зам хавьцаа амьдардаг хүмүүс, хорооллынхан, за одоо цагаан ногоон сар болж байна. Буузаа захиалж хийлгээрээ. Тий. 1 кг нь 22 мянган төгрөг. Тэгэхдээ ийм учиртай. Ямар нэгэн ямааны мах те тэмээ мэмэ тийм гадуур тийм холилдтой бууз зардаг байх. Тэгэхдээ энэ энд бол ингээд 100% одоо итгэлтэй ингээд гоё амтлаг буузаа килог нь 22 мянган захиалж аваараа. Одоо ажил ихтэй хүмүүс бол тийм ээ цагаан ногоон сар болж байна, гадуур ажил ихтэй хүмүүс одоо би дээр утасны дугаар тавьчих. За, ингээд та бүхэндээ харуулъя. За, ингээд сайхан шинэ хонины ийм тарган махаар ингээд юу бууз хийж өгөх юм байна шүү манайхаан. Ингээд сайхан шулаад тийм ээ. За, тэгээд иймэрхүү сайхан алаг махтай гараар татаад хийчихэж байгаа тийм. Аа. За, би тэгээд дээр утасны дугаар тавьчих. Тэгээд буузаа ингээд цагаан сарынхаа буузыг өдөр тутмынхаа бас хоолны буузыг захиалаад аваараа. Мах нь чанартай, ямар нэгэн юу байхгүй. Амтлагч байхгүй тий. Сонгиноороо сайхан ингээд давсаараа сайхан амталчихна. Тэгээ гоё шүүслэг гоё бууз байд юм байна. Би сая идэж үзлээ. За, тийм байна. Өөр юу лээ нэг чимхэгч өдрөөр ингээд ирээд цалинжуулаад ингээд бууз чимхэх хүн байвал энэ дээр би утасны дугаар тавьчих. Тэгээ та бүхэн маань одоо буузаа захиалаарай. Дээрээс нь одоо дээр тавих утас руу залгаад буузаа захиалж аваараа. Сайхан ийм бөөрөнхий бууз гарна тий. Тий. Байгаль дэлгүүр дээр одоо цэцгэн бууз. Цэцгэн бууз. Тий. За, тэгээд ийм байна. Тэгээд та бүхэн бас буузаа захиалаарай. Одоо баяр ёслол болж байна. Гадуур завгүй явж байгаа хүмүүс маань ингээд буузаа захиалаад аваараа.